За өсвөрийн шалгалтуудаар танаа гэсэн ганц төв хөдөө явуулдаг үргэлээ. Бас юм. Наа бодлогоос төрэгийнхэн заасан хичээл явуулгад ангийнхач ойлгох. Өлзөө та. Чүн физик олимпиад орж ил. Энэ хагасад аудиоч нэрэмж олимпиад болно. Чи орох юм уу? Айхгүй гоёлтой хашиг байгаад айлсуур үлдээ олд шигэж. Ээжт нь юу нотод. Олигтай ажил болдохгүй юм шиг байна. Хэдүүлээ нутаг буцуул яа дээ. Та бид хоёрыг үлдээгээд яв. Би дөнгөгийн улсын олимпиад дарна гэж танд хэлж байгаас тээ. Тэгээд хүн шиг ажил дараад зөндөөх цалиаваад таныг стажик гэж жаргааш тээ гэжээ. Токиогийн сургууль. Харвард. Улсын олимпиад орно гэдэг бол тийм амар зүйл биш. Чи маш их хичээж, бүх цагаа зориулах хэрэгтэй. Чадах уу? Нүүр зурсан байгаа шүү. Та хоёр үүс хэчил дэвч тэрээ. Дандаа нэг ажил өгөх үү? Ага хоёрт модон жоод чичилж явахгүй ба. Чамаг ийм газар, ийм хүн удаачудтай байж байгаа ч харах. Дэндүү хайран байл. Чи одоо юу гэдэг юм бэ? Би энэ чи. Би багш нь байна. Бүгдээрээ баг байсан ч юм уу. Өвөрчин хичээд, ханаа зүрхгүй, даарахгүй, гоёхгүй юу?